За та бүгдийн энэ өдрийн амрыг ирье. Тэгээд энэ нэг төрийн өмчт компаниуд гэж үнэндээ одоо баг ан гэлтгүү манайхаа өөрснөө ч баг ойлгож байгаа шиг байлээ. Нэг нөгөө хэлэхэд сонгуулийн менежерүүдийн одоо орогндог үүр уурхай гэж одоо жоох хатуу хэлвэл нэг ийм юм болцсон байгаа. За тэгээ зогсохгүй тэр одоо төрийн өмчт компаниудаараа дамжуулж дараагийнхаа сонгуулийн бас мөнгийг бэлтгэдэг. Нэг юм баад суур шахан болцсон. Хатуухан хэлэхэд ардын намынхаа өөрснөө ч бас энэ тал дээр дуурайд эхэлсэн байлээ. Тэгэхээр энэ дээр заавалчгүй ач холбогдол өгж энийг одоо яах вэ гэдэг асуудлыг хилцэх нь зүйтэй. Энийг бас ямар ч үсэн хуулийн төсөл оруулж ирж байгаад бол таалрахж байгаа. За гэхдээ нэг зүйл дээр бас санаа зовж ийн л да. За үндэсний эдийн засгийн ашиг сонирхол стратегийн ач холбогдол нийтийн үйлчлэгээ гэсэн ийм одоо шалгууруудыг зөвхөн эдгээрт чиглэсэн компаниуд ажиллана гэж оруулсан нь бол нэгдүгээр тэтэрхий ерөнхий, хоёрдугаар одоо ч гэсэн тийм л байгаа. Одоогийн энэ байгаа компаниуд чинь яг л ийм л агуулгаар л оршиж байгаа. Бүгдээрээ л үндэсний стратегийн ач холбогдолтой ашиг сонирхлыг хангах ёстой гэсэн ийм юмар яваад байгаа учраас нарийн ялгаа заагийн одоо яаж гаргах юм болоо? Энэ дээр нь ямар нэгэн шалгуур тэгээ дээрээс нь үнэлгээ хийх зарчим ч юм уу ийм зүйлүүд бол тусгагдахгүй харагдаад байгаамаа. Тэгэхээр явсаар байгаад энэ хууль нь өөрөө одоо энэ олон ашиггүй ажиллаж байгаа. Одоо нэг энэ тоо баримтууд бас их зөрөгтэй байгаа. Жишээлбэл нэг 100 гаруй төрийн өмчт компаниуд төрийн одоо үйлдвэрийн газрууд байна гэд. Тэгээ ерөөсөө нэг 4.7 их найдын ашигтай тэрийг нэг 4-5хан компани бүрдүүлж байна гэд. За тэгээ бусд нь үндсэндээ ашиггүй ажиллаж байна гэд. За тэгэнгүүт энэ олон ашиггүй ажиллаж байгаа энэ компаниудыг бүгдийг нь одоо ер нь баг байхгүй болох тал руу явах хэрэгтэй. Атал энэ хуулийг хийснээр үйл ажиллагаагийн сайжруулах чиглэл рүү орчих юм биш байгаа. Одоо нэг үйл ажиллагаагийн сайжруул засаж янзалж авчих гад л хичээгээд л нэг ингэх гээд байгаа юм биш байгаа гэж одоо жоохон санаа зовж байна. Тэгээ мэдээж бид нар бүгд л гадны туршлага ярьдаг те. Төрийн өмчт компаниудынхаа менежментийг сайжруулж одоо үр дүнд хүрдэггүй, хувьчилж байхгүй болгож олон нийтийн болгож үр дүнд хүрдэг. Одоо наацхи бидний нөгөө онгонд ортлоо явдаг Темасек те. Ерөөсөө очиж үзээгүй гишүүн бараг байхгүй гэтлээ яригддаг. Энэ компани ч хүртэл сайд юм уу төрөөс ямар ч удирдлага байхгүй те. Цэвэр мэргэжлийн байгууллагууд удирддаг. Тэгэхээр манайх бол сайд нар л удирдах таарах гэдэг л да явж. Дээр нь ямар нэгэн салбарын сайд эсвэл хэрэг эрхлэх газар юм уу ингэ байж. Гэтэл энийг яг бүрэн агуулгаар нь одоо хувийн хвшил эсвэл одоо мэргэжлийн баг удирдах тийм одоо боломжууд нь тусгагдаагүй санагдаж байна. За тэгээд одоо жишээлбэл ямар үйл ажиллагааг одоо өмнөж бодвол ярьсан л багталтай хувийн хвшлэр хийлгэж болно болохгүй гэж үтсэх юм бэ гэдэг дээр нарийн шалгуурыг нь хин хизээ тогтоох нь мэддэхгүй. Гэтэл хүнсний зах ажиллуулж байгаа шүү дээ. Төр миний санджгаар хаан улд өргөтэй нү байдаг. Хүнсний зах тэр одоо хүнсний захыг хувийн хвшил ажиллуулж чадахгүй гэж үзээд ингээд хувийн хвшлийн ажлыг булаацалдаж хүнсний зах ажиллуулад идэм үү гэмээр ийм юмнууд маш их байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдсанаар хэд орчим төрийн өмчт компаниуд байхгүй болж эсвэл нэгтгэгдэж татан буугдах вэ гэж та бүхэн харж байгаа вэ. За дахиад нэг зүйлийг тодруулж хэлэхэд засгийн газар бүх ажил руу нь орж таарад байна те. Компаниг бол засгийн газар байгуулах нь, за тузыг нь бол томилоход бас л төр оролцох нь, за хувьцаа эзэмшигчийн эрхийг За 1 минут гүйцэтгэд асуулт асууч. Баярмаа гүшүүн. Төр хэрэгжүүлнэ. За тэгээд нөгөө татан буулгах нэгтгэх шийдвэрийг дахиад төр гаргана гэд. Тэг ингээд ахаар чи нөгөө төрөөсөө хамааралтай хിവэрээ нөгөө цэвэр аж ахуйн нэгжийн агуулгаар ажиллахгүй ийм одоо байх юм биш байгаа гэж одоо санаа зовж байгаамаа. За тэгээ хамгийн гол нэг зүйл бол төрөөс одоо дэмжлэгтэйгээр оршин тогтноод байгаа энэ олон компаниуд бол яг ямар агуулгаар татан боогдож ямар зарчмаар гэдгийг дахиад тодорхохгүй байна. Жишээлбэл энэ хуульд магадгүй алдагдaltaй ажил бол тэдэн жилийн дотор одоо татан буулгаж гэдэг юм уу? Эсвэл одоо ямар хугацаанд тодорхой зааж өгөөд тухайн тэр компани захирлыг одоо огцруулж гэдэг юм уу? Ийм маш нарийн тодорхой заасан зүйл бол харагдахгүй л байгаад байна. Тэгээд дахиад хэлэхэд
энэ төрийн өмчит компаниудын үйл ажиллагаагийн сайжруулах чиглэлийн хууль болчих үе дээ. Аль болох байхгүй Үйл ажиллагааг сайжруулах гэж энэ хуулийг сайн хийж байгаа үстэй. Үйл ажиллагааг сайжруулах болчих үү гэдэг чинь одоо. За сайн зүрх гишүүн хариулъя. За баярмаа гишүүндээ би бас асуултанд нь хариулъя. Мэдээж одоо энэ туйлын одоо өмчгүй ч юм уу төрийн өмчт компани огтосоо байхгүй улс орн бол байхгүй байна. Харин ямар компаниудыг яг авч үлдэх үү? Энийг яаж ашигтай ажиллуулах уу? Татвар төлөгчдийн мөнгөөр алдагдлыг үр үлдэггүй байх уу? Улс төрийн томилгоо явж хин нэг итгээд шимгчлээд байдаггүй яаж байлах уу гэдгийг л энэ үл зорж байгаа. За байгаа дээр нь бол яаж харин сайжруулах уу гэдгийг явна. За мэдээж энэ хуулийн бас нэг зорилго бол олон нийтийн хяналтанд оруулах. Энэ өөрөө хэлж байгаа нөгөө хувьчлах гэсэн үг. Мэдээж энэ хувьчлах үе шатуудыг нээлттэй ил дод байдлаар одоо биржээр арилжаалах энэ нөхцөл байдал орно. Ер нь бол Монгол улсын одоо үндсэн зовлон бол энэ авилгалын чинь суурин төрийн өмчт компани төр байна л гэж байгаа. Энэ төрийн өмчт компани менежмент сайжрах юм бол улс төрийн намын санхүүжилт гэсэн цаашдаа яригдана. Энэ одоо зөв зүйл рүү явна. Дээрэс нь одоо энэ авилгалын индекс урагшлна. Монгол бизнес одоо хөрөнгө оруулалт их таатаа нөхцөлд рүү өрсөлдөхгүй байх, зах зээлийг булаацалдаг энэ зүйлүүд бол одоо гарахгүй бах. Энэ чиглэлээр нэлээд тодорхой зүйлүүд болно. За таны ярьж байгаа энэ зүйлүүд бол энэ 7 дугаар зүйл дээр төрийн өмчит компани талаар баримтлах төрийн өмчлийн бодлого гэж байгаа. Энэ дээр ерөөсөө улсын хурал дээр компаниар нь case by case гэдэг шиг компаниар цаашдаа яах вэ гэдэг зүйлийг ярина. Ер нь бол одоо энэ компаниудын ашигтай ч гэдэг юм уу алдагдaltaй ажиллаж байгаа эсвэл энэ хувьш хийх болцоотой бүх зүйлүүд дээр ер нь бол одоо цаашдаа яг зоригтой шийдвэрүүд гарна, хувьчлана, олон нийтийн болгоно. Энэ нэг талдаа бас олон нийтийн болох асуудлыг бас өмчийн төвлөрөл үүсгэх гэдэг юм уу тодорхой мөнгөтэй этгээдүүд өгчихгүй. Энэ компаниудын хувьчлалыг олон нийтийн болгохдоо бид нар тодорхой яг Монгол улсын иргэд болон стратегийн хөрөнгө оруулагч болон мэрэгжлийн хөрөнгө оруулагч бас тэр авах болцоог нь бол бүрдүүлж өгнө гэж одоо үзэж байгаа. За дараагийн нэг асуудалд үүсгэн байгуулах үндслүүдийг та 8 дугаар зүйлийг байгаа боловч энэ үүсгэн байгуулахдаа бид нар 9 дугаар зүйл дээр нь компани үүсгэн байгуулах хэрэгцээ шаардлага буюу хувийн хвшилтэд өрсөлдөхгүй байх гэсэн одоо бодлоготой нийцж байгаа юу. Зах зээлийн эрэлт хүлээлт, компаниас арах бараа ажил үйлчилгээний жагсаалт, тэдгээрийг одоо борлуулах чадамж, бүтээгдэхүүн үйлчилгээний өрсөлдөх байдлын дарга зах зээлийн судалгаа, байршил, за хөрөнгө оруулалтын хэмжээ, за оролцоо энийг их усрыг хаанаас бүрдүүлэх үү зэрэг маш олон хүчин зүйлүүдийг судалгаан дээр үнэлж энэ компани байхгүй байгуулах уугүй юу гэдэг шийднэ. Тийм учраас энэ наривчилж одоо энэ зүйлүүд нь бодлоо ингээ шийдэгдээд явна гэж одоо танд бас хэлмээр байна. Мэргэжлийн баг бол удирднаа. Туд зулан одоо гүйцэтгэх удирдлагууд дээр тодорхой хэмжээний дандаа шалгуурууд тавьсан. Улс төрөөс ангид байх шалгуурууд тавьж байгаа. Ер нь бол одоо бүх зүйлүүд нээлттэй сонгон шалгуулалтаар явна. За энэ хараат ус гишүүд нь бол энэ хуулиар биш, компани хуулиараа сонгон шалгуулалт нь явна. Энэ зэргээс бол нэлээд өөрчлөлтүүд гарна. За энийгээ дагсан бид нар цалин урамшуулаас хариуцлагын тогтолцоо орж ирж байгаа. Тухайн компанийг тодорхой төвшөнд одоо 2 жил хүртэл хугацаанд алдагдaltaй ажиллуулах юм бол одоо тэр